За сайн байцгаана уу та бүхний амар амгалан айлтгая. Бүсчилсэн гөгжил хамтын шийдэл хилцүүлэг нэвтрүүлэг маань үргэлжилж байгаа. За энэ удаагийн хилцүүлэгт Говьлтай аймгийн Алтай сумын төлөөлөл оролцож байна. Ингээд энэ өргөн дэлгэр хилцүүлэг нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн хүмүүсээ бас танилцуулъя. За Алтай сумын иргэдийн төлөвтэй хурлын дарга Баасан жуйн ариун сайхан дарга ирсэн байна. За мөн Алтай сумын засаг дарга Гааг хүүгийн гансх дарга ирсэн байна. За мөн одоо хувийн гэрчлийн төлөөлөл болж хуурай хөдөлмөр эрхэлж байгаа Гишгэрсрэнгийн Эрдэнэсүх ирсэн байна. За мөн одоо залуучуудын төлөөлөл болж Мөнхбатын Батөлзий гэдэг залуу ирсэн байна. За мөн төрийн албаны төлөөлөл болж Алтай сумын байгаль хамгаалагч Ганагийн Бүрэнбаяр гэж энэ залуу хүрэлцэн ирсэн байна. Ингээд хилцүүлэг нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн оролцогчдоо талархал илэрхийлж ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсье өрөөж байна. За бидний өнөөдрийн бүсчилсэн гөгжил хамтын шийдэл хилцүүлэг маань тодорхой хэмжээний 7 асуудлын хүрээнд одоо хилцүүлэг хийж ярьж та бүхэн маань саналаа өгөхөөр ингэхээр байгаа. За энэ хилцүүлэг нэвтрүүлгийн үр дүнгээр бол одоо мэдээж Монгол улсын бүсчилсэн гөгжлийн үзэл баримталд тусгасан зорилтуудыг хэрэгжүүлэх, за алс хязгаар энэ бүс нутагт ажиллаж амьдарч байгаа ард иргэд, төр захааны байгууллага, аж ахуйн нэгжүүдийн өмнө тулгамж байгаа ямар асуудлууд байгаа. Энэ асуудлуудыг бас улсын хэмжээнд нийгмээр ойлголттой болгох, тэр дундаа Алтай сайхан нутгийн маань одоо ард иргэд ямар одоо байгаль цагаарын уран зохиолын өөрчлөлтөнд дасан зохицож амьдарч энэ одоо мал ахуйгаа адгуулж ажил амьдралаа залгуулж явж байгаа юм бэ гэдгийг одоо бас илтгэх таних ийм ажил явагдах юм аа. Тийм учраас би эхний асуудлыг энэ Алтай сумын засаг дарга гансх даргаас бас асууя. Алтай сум бол одоо уул гов ассан байгалийн үзэсгэлэнт газартай ан амьтан араатан жигүүртэн за алдартан гавьятнаа дараа бол бас ийм цуутай нутаг. Энэ бүсийн татврын ялгаатай бодлогын талаар та одоо юу гэж бодож явдаг вэ? Энэ бүсчилсэн гөгжлийн үзэл баримтлалын хүрээнд энэ улс орныг, сум аймгийг бүсчлээд хөгжүүлэх энэ явцад энэ татврын бодлогыг ямар байдлаар татвар, цалинхөс, төсөвтэй холбоотой бодлогыг одоо ямар байдлаар одоо зохицуулж одоо өөрчилж гэдэг юм уу, ийм байдлаар шийдвэл одоо бидний хөгжилд одоо хөв нэмэр оруулах вэ гэдэг талаараа та саналаа хэлээч. Та бүхэнд юуны өмнө энэ өдрийн мэндийг хүргье. Говьлтай аймгийн Алтай сум бас эх орны баруун хязгаарт оршдог. Улаанбаатар хотоос 1365 км, за аймгийн төвөөсөө 360 км одоо алслагдсан. За хажуугдын руу Цэнхэр номонгийн говьо одоо түшиглэн нийтдээ нэг 2 сая 25 мянга 612 га нутаг дэвсгэрийг хамран ингээ байршдаг сум. За байгаль цаг уур и хувьд бол бас эрс тис уур амьсгалтай ийм сум. Зундаа одоо хөрсөн дээрээ 40-оос 50 хэм хүртэл халдаг. Өвөлдөө одоо юу гэдгийг 40 гаруй хэм хүрч хүүтэрдэг ийм одоо бас цаг уурын онцлогтой ийм сум байгаа. За засаг захиргааны нэгжийн хувьд бол 4 багтай. За нийтдээ нэг 2000 гаруй хүн амьдарч байна. За мөн одоо хилийн цэргийн анги, за зэвсэг төвчний тусгай салбар гэдэг ийм салбарууд, хилийн цэргийн байгууллагууд байдгаараа бас онцлогтой. За сүүлийн жилүүдэд одоо сүүлийн 3 жил болсон энэ байгаль цаг уур, за зуншлагтай холбоотойгоор 200 мянга хүрчээсэн сумын үндсэн одоо нийгмийн эдийн засгийн үзүүлэлт болох мал сүргийн тоо маань одоо буурч өнгөрсөн жил нэг 70 гаруй 75 орчим мянган мал өвөлдсөн. За манай нутаг бас энэ малынхаа сүү сайлыг боловсруулж ажийн бор ааруул хийдгээрээ бас алдартай ийм сум байгаа. За эдийн засгийн хувьд бол сум маань одоо орон нутгийнхаа төсвийн орлогын нийтдээ нэг 73% орчим хувийг өөрөө бүрдүүлдэг. За нэг 27% одоо аймгийн
төсвийн дэмжлэгээр ингэж хангаж байгаа ийм онцлогтой сум байна. За бүсийн татварын ялгаатай бодлогын тухайд бол бас хоёр асуудал байгаа. Нэгдүгээрт нь энэ одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хувьд бол алсагдсан байдлаас одоо хамаарсан энэ хөнгөлт бодлогын асуудал байгаа. Энэ бол хэрэгжээд орон нутагт хэрэгжиж явж байгаа асуудал байгаа. За дараагийн нэг асуудал бол хувь хүний орлогын албан татварын энэ асуудал байгаа. Энийг бас одоо алсагдсан байдлаас нь хамаарч тодорхой хувь хэмжээгээр бууруулах энэ асуудлыг бас зохицуулж өгөх нь зүйтэй гэж ингэж бодож байгаа. За мөн аж ахуйн нэгжийн хувьд за нөгөө талдаа бас одоо хуваарь хөдөлмөр эхэлж байгаа. За мөн хувийн хөвшил төрийн албанд ажиллаж байгаа ажилтнуудын хувьд бол энэ нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой асуудлыг бас нэлээд хөндөж ярьдаг. За энийг бас одоо энэ алсагдсан байдалтай холбож үзэж болохгүй юу гэдэг асуудлыг ч бас ярьж хөнддөгөө. За дараагийн нэг чухал зүйл бол бас энэ одоо татварын хувь хэмжээнээс гадна бас энэ бүс алсагдсан энэ орон нутаг дээр тодорхой хэмжээний одоо холбогдох нормативын асуудлуудыг ч бас хөндөж авч үзэхгүй бол бас болохгүй ийм нөхцөл байдлууд байгаа. Одоо жишээлбэл эмнэлгийн яаралтай тусламжийн одоо автомашин, за одоо засаг даргын тамгын газрын автомашин ч гэдэг юм ингээд бас зуны өвлийн хугацаанд энэ норм юм хүн тавиад өгчдөг. Гэтэл юу гэдгийг зуны алтаа сумын хувьд бол зундаа манай малчид үндсэндээ бол 3800 м-аас дээш одоо өндөрлөг бүсэд ингээ амьдарчин тэнд хурц ажиллахад одоо байгаль цаг уурын нөхцөл за энэ далайн төвшнөөс дээш өргөгдсөн байдлаас хамаарат автомашины шатцуун зарцуулалтын норм хүртэл нэмэгдэх за өвлийн хугацаанд энэ цасцууд гэдэг ийм зүйлүүд бас хөндөгдөж яригддаг. За мөн одоо дараагийн зүйл бол энэ өвөл хаврын цаг хугацаанд засгийн газраас за аймгийн одоо нөөцөөс энэ өвс тэжээл хөнгөлтөө үнээр зарим нөхцөлд одоо үнгүүгээр олгож байгаа юм зүйлүүч байгаа. Хөнгөлтөө өвс тэжээлийн тухайд гэх юм бол адилхан ингээд орон нутгуудад нэг үнээр өгчдөг. Гэтэл 360 км яваад очих энэ сумд нөгөө хөнгөлөгдсөн өвс тэжээл маань ялгаа авахгүй аймгийн төв дээр байгаа өвс тэжээлийн үнэтэй адил хэмжээнд хүртэл очих ийм зүйлүүд бас гарч ирдэг. Тэгэхээр бүс орон нутаг за тэгээд энэ алсагдсан байдлын одоо энэ зүйлийг шат шатанд нь татвар за тэгээд энэ норм дүрм журам төсвийн хуваарлалт гэдэг ийм зүйлүүдтэй холбож үзэх нь зүйтэй гэж ингэж бодож байгаа. За баярлалаа. Ер нь бол бүсийн татврын ялгаатай бодлого байна гэдэг асуудал бол үнэхээр бүсчилсэн хөгжлийг явуулах том одоо хөшүүрэг нь болох юмаа гэдэг энэ асуудлыг бол манай олон сумын удирдлагууд энд одоо ажиллаж байгаа хүмүүс хэлж байгаа. Энэ алслагдсан бүс нутгийн одоо төрийн албаа гэх юм уу төрийн үйлчлэгээний нийт одоо төрд ажиллаж байгаа хүмүүсийн одоо цалин за тэгээ бусад иргэдийн тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой асуудалтаар төр бас энэ бүсийн ялгаатай энэ цалин гэсний системийг бүрдүүлэх нь зөв юм а гэсэн ийм саналыг одоо голчилж тавиад байгаа. За дээр нь одоо норматив нөгөө 100 км-т одоо хэдэн литр шатхуун идэх үү гэдэг нь Төв аймгийн нэг сумд гэдэг юм уу Говьлтай аймгийн алслагдсан сумд адилхан ийм нормативээр санхүүгийнхэн тооцоог хийгээд төсвийг хуваарлаад багтаа зэрэг эн чинь одоо ялгаатай байна шүү гэдгийг одоо сануулж өгч байгаа. Ийм зүйлүүдийг бас нэлээд явдал нь бол анхаарах цаашдаа төрөлцсөн бодлого шийдвэрийн хүрээнд анхаарах асуудал болж байна гэж ингэж үзэж байгаамаа. За хоёр дахь асуудал байгаа. Бүсийн бизнес хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах чиглэлээр одоо ямар зүйлүүдийг хийвэл зүгээр байна уу? Ер нь энэ талаар одоо яг хөдөө орон нутагт алслагдсан бүс нутагт одоо бизнесээ эрхэлж байгаа тэгээд бизнесээ өргөтгөж байгаа хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж байгаа ийм нөхцөл байдал байна уу? Энэ талаар одоо ер нь ямар зүйлийн одоо бодлого шийдвэрийг гаргуул энэ одоо бүсийн хэмжээнд бизнес хөрөнгө оруулалтын орчин нөхцөл сайжрах юм бэ гэдэг асуудлаар би сумын иргэдийн төлөвлөлтийн хурлын дарга Ариун сайхан даргаас одоо бас асуултаа асууж бодож байна. За тав хүндээ өнөөдрийн мэндийг хүргье. За бүсийн хөрөнгө оруулалт за орчныг сайжруулах талын асуудалд орвол за төр засгийн бодлого шийдвэрээр бол хэд хэдэн тулгымцсан асуудлуудыг авч хэлцэж ингэж шийдвэр гарч байгаа. За хөрөнгө оруулалттай холбоотой татварын хөнгөлөлт за
хэдийлийн одоо орон нутагт яг хөрсөн дээр бол хэрэгжилтэд бол хэдийлийн сайнгүй байна. За мөн одоо хөрөнгө оруулалт бизнесийн хөрөнгө оруулалтын доктортой байдал нь бол мал аж ахуйн гаралтай төвөд бүтээгдэхүүнийг одоо тухайн орчин нөхцөл бүс нутагт нь одоо боловсруулах, бүтээгдэхүүнийг бий болгох үйлдвэрлэл үйлчилгээ хомс одоо байхгүйтэй холбоотой бол бизнесийн одоо эргэлтэнд оруулахын боломж нөхцөл нь хомс байна. За мөн бас төрөөс хэрэгжүүлж байгаа одоо бизнес хөрөнгө оруулалттай холбоотой гарч байгаа тогтоол шийдвэр за түүний хэрэгжилт бол бас яг даалцлагдсан бүс нутагт хэрэгжээд за бизнес эрхлэгчдэд өрөөгөөж өгөөд явах зүйл дээр бол одоо алдаа тогтолтой юм зүйлүүд гарч байгаа. За бизнес хөрөнгө оруулалтын орчин нөхцөлийг сайжруулах асуудал дээр бас одоо манай оролцогчдын зүгээс саналаа хэлэх байх гэж бодож байна. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр миний бодлоор бол ер нь малчин хүнийг бизнес эрхлэгчтэйгээ уян холбоотой байлгахын тулд одоо малын гарц байгалийн одоо шалгуураас болоод малын одоо өвс тижэл ургац гарцаас шалтгаалаад хомс байх үед тэрнтэй холбогдуулж газар тариалан эрхлэх төрөл засгийн бодлогоор одоо манай Алтаас өнгөгч нь одоо их өндөрлөг уулархай газар малчт маань өөрсдөө малаа дагаж явдаг. Хангаа газар шиг тэгж ер нь алсаас нь харж байдаг болохоор эрчимдсэн мал аж ахуйг суурин тал руугаа ер нь бас оруулах бас төрөл засгийн бодлогоор оруулах бас болох болов гэж байна. Энэ дээр бол яг бизнес эрхлэгчийн хувьд бол дангаараа хийхлээр санхүү хөрөнгө мөнгөөс өсвүүлээд асуудалтай л да. За баярлалаа. Ер нь бол энэ одоо хөрөнгө оруулалтын орчин нөхцөлийг сайжруулахад бол бас энэ малчтын гэдэг юм уу бизнес эрхлэгчдийн өмнө тулгамж байгаа асуудлуудыг анхаарч үздэг. Энийг одоо санал аваад байдаг. Тэр авсан саналаа ажил хэрэг болгож байгаа эсвэл нэг дөрвтөө өөрчлөлт оруулж байгаа ийм зүйлүүд байхгүй байна гэдэг дээр л төвлөрч саналуудаа хэлээд байгаа юм. Тэгээ энэ дээр бол одоо гол нөлөөлж байгаа хүчин зүйл бол мэдээж зам харилцаа хэцүү байна. За хүн амын одоо зах зээлд нийлүүлэх нөгөө эрэлт байхгүй учраас цөөхөнгүй амтай хүмүүсийн хэрэгцээг хангах хэмжээгээр үйлдвэрлэл үйлчлэгээ гэдэг юм уу худалдаа наймаа явуулахад энэ одоо юу гэдэг эдийн засгийн хувьд одоо үр ашиггүй байна гэдэг ийм зүйлүүдийг бол одоо бүхэл хүмүүс хэлж байгаа. За гуравт нь бол одоо орон нутагт ажиллаж амьдарч байгаа залуучуудын оролцоог хангаж залуусын хөгжлийг дэмжих талаар одоо ямар бодлого бариул зүгээр байна уу? Яг одоо залуучуудын өмнө бас ямар асуудал тулгараад байна уу? Өдөө орон нутагт энэ залуучууд одоо тогтвор суурьшилтай ажиллахгүй байгаагийн гол утга учир нь юунд байна гэдэг талаар залуусын төлөөлөл болсон одоо Батөлзий Бүрэнбаяр нараас бас товчхон санал сонсъё. За ингээд эхлээд Батөлзийг урьж байна. За сайн байцгаана уу. За манай сумын тухайд 2000-аад хүн амтай түүнээс 30% л залуучууд эзэлж байна. За ингээд орон нутагт ажиллаж амьдарч байгаа залуучууд яагаад ийм бага үед эзэлж байна гэхээр за мэдээж зам тээвэр, харилцаа холбоо, дэд бүтцийн хувьд бол маш хүндрэлтэй өсөлт амьдардаг. Тийм болохоор залуучууд цаг үе хөгжлөд агаад зах зээл дээр төв сүрэн газар ажиллаж амьдарх хүсэл сонирхолтой байгаа. Зам тээврийн дэд бүтцийн юмдаа анхаарал ажиллаад бас залуучууд орон нутагт ажиллаж амьдарх боломжтой болох байхаа. За баярлалаа. За Бүрэнбаяр. За сайн бацхан та бүгдийн өдрийн мэндийг хүргэе. За ер нь төрийн албанд ажиллаж байгаа залуучууд дээр доктор шуурштай ажилладаг уу? За юунаас олж яана гэхээр заалслагдсан манай сум маань 360 км аймгийн төвөөс хол байдаг. Төрийн албаагчдад одоо орон сууцны дэмжлэг маш хэрэгтэй байна. Орон нутагта хүн амынхаа тоог нэмэгдүүлэх, тодорхой хэмжээний нягтршил бий болгох, төвийн төвлөрлийг сааруулах чиглэлээр одоо төр засгаас гаргаж байгаа энэ бодлого шийдвэрүүдийг бас анхаарч энэ залуучуудын санал болгыг тусгах асуудал бол манай төрийн бодлогын бас анхаарах асуудал юм аа гэдгийг манай оролцогчид бас хэлж байгаа гэж та бүхэн ойлгож байгаа байхаа. Дараагийн сэдэв бол бүс орон нутгийн онцлог тулгуурсан
соёл, аялал жуулчлалыг хөгжүүлэхэд төр үеийн гишүүний түншлэлийн талаар уялдуулах ямар бодлого байвал зүгээр гэдгийг сумын иргэдийн төвчийн хурлын дарга Ариун сайхан сумын засаг дарга ганцх дарга нараас бас товчхон мэдээлэл сонсъё гэж бодож байна. За Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр Говьолтай аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрч тусгагдсан байгаа. Говьолтай аймгийг сэргээгдэх эрчим хүчний төв, аялал жуулчлалын дид үс болгохоор ингээд төлөвлөлтүүд явж байгаа. За мөн аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт бас энэ хил орчмын аялал жуулчлалын асуудлыг бас ингээд тусгаад өгсөн байгаа. За Алтай сумын хувьд бол бас энэ хилийн бүсэд байдаг ийм сум. За байршлийнхаа хувьд бид бүхний хувьд нэг хоёр зүйлийг бас хэрэгжүүлэхээр энэ онд ингэж төлөвлөж байна. За нэг нь бол энэ торгоны зам манай Алтай сумаарт арьж явсан ийм улмөр байдаг. Энийг бас бид нар холбогдох эрдэмтэн судлаачтай хамтарч торгоны замын судалгааны ажлыг хийлгэж байна. За хоёрдугаарт нь бид нар Алтай сумын аялал жуулчлалын аппликейшн нэвтрүүлэхийн ажлыг бас төлөвлөж байгаа. За хил орчмын аялал жуулчлалын тухайд бол бид нар энэ торгоны зам дагсан аялал жуулчлал, за дээрэс нь сүүлд шинжлэгдсэн судалгаа дүгнэлтээр Монгол орны хамгийн намд ор цэг үндсэндээ Говьолтай аймгийн Алтай сумд байна гэдгийг тогтоосон. Алтай сумын нутагт Элс дотгор хэмээх газар далайн түвшнээс доошо 526 метрт ингэж тогтоосон байгаа. За энийг түшгэлсэн. За дээрэс нь Шартэг гэдээ бас байгалийн үзэсгэлэнт газар байна. За эртний бас энэ далайн ёроол байсан. За өлөг гөрүүлийн бас тодорхой хэмжээний өлөг гөрүүл амьдарч ирснийг судалгаагаар тогтоосон. Эндээс бас олдоц юм хүм олдож исэн ийм зүйлүүд байгаа. Энийг түшгэлсэн бид нар бас тэмээн аялал жуулчлалыг хөгжүүлэх торгоны зам, за Монгол орны хамгийн намд ор цэг, за Шартэг гэсэн ийм чиглэл рүү бас энэ тэмээн аялал жуулчлалыг хөгжүүлье. За дээрэс нь бид нар бол бас энэ жил болгон бас энэ тэмээчдийн баярыг зохион байгуулдаг. За тэгээ энэ жилээс бид нар бол энэ тэмээн фестивалыг бас энэ тэмээн аялал жуулчлалтай холбож зохион байгуулъя, эхэлье гэдэг ийм зорилтыг бас төвшүүлээд ингээд ажиллаж байгаа. За хил орчмын аялал жуулчлалыг ч бас мөн энэ торгоны замтайгаа хамтарч түшгэл зохион байгуулах боломжтой гэж ингэж үзэж байгаа. За энэ манай сум нутаг дэвсгэр тэнд Бургастан боомт бас байна. Энэ Бургастан боомтыг хөгжүүлэх, за Бургастан боомтыг түшгэлж бас энэ хил орчмын аялал жуулчлал, нэг ялангуяа энэ бүгд найрамдах хятад ард улсын жуулчдыг энэ торгоны зам маршрутаар хүлээж авах ч гэдэг юм уу, ийм чиглэл рүү бас хандах юм боломж олцоо байгаа гэж ингэж үзэж байгаа. За баярлалаа. Ер нь бол аялал жуулчлалыг хөгжүүлнэ гэдэг бол зөвхөн гадаадын жуулчдыг хүлээж авах асуудал бас биш. За мэдээж дотоодынхоо гэдэг юм уу, энэ орон нутгийнхаа гоо сайхныг, сайхан мэдрэмжийг авах Монгол иргэдээ, тэр дундаа нутгийнхаа иргэдийг бас орон нутг руугаа ер нь Монгол өв уламжлал соёлоо дэлгэрүүлэх энэ ажилд бол бас манай олон сумууд бол ингээд агц дэвшлэг гаргаж байгаа. За тэр хил орчмын аялал жуулчлал, за дээр нь энэ торгоны замтай холбогдох асуудал бол бас хэд хэдэн шугамар яригддаг. Ялангуяа Бургастан боомтой нэвтрүүлэх хүн чадварыг сайжруулах асуудал бол Алтай сумынхны дэдвийн Говьолтай аймгийн Монгол улсын хувьд бол эдийн засгийн онц чухал ажил бүгдэлтэй стратегийн ийм бодлого байх ёстой. Гэх мэтлэнгийн олон чиглэлээр бол энэ аялал жуулчлалаа хөгжүүлэх ийм боломж байна гэдгийг бас онцгой гэлж байгаа та бүхэнд бас талархснаа илэрхийлье. Дараагийн сэдэв бол бүс орон нутагт энэ гамшигын бэлэн байдлыг хангах болон стандартыг хэрэгжүүлэх чиглэлээр ямар бодлого барьж байна уу? Цаашдаа ирнэ ямар бодлогыг өөрчилж, шинжилж, сайжруулж болохоор байна гэдгийг сумын иргэдийн төвчийн хурлын дарга Ариун сайхан даргаас бас товчхон мэдээлэл сонсъё. Орон нутгийн гамшигын бэлэн байдлын тухайд бол орон нутагт бас үр дээрээ мэрэгжлийн анги байгууллагад ингээд үйл ажиллагаа явагддаг байгаа. За мэрэгжлийн ангийн бүрэлдэхүүн маань бол манай төрийн албан агчдаас бүрдсэн бүрэлдэхүүнээр үйл ажиллагаа явагддаг байгаа. За энэ маань мэдээж байгаль цагуур, ганцуд,
давагдшгүй хүчин зүйлтэй холбоотой эрсдлийг үржингж ажиллаж байгаа. Одоо төвийн бүс, ангаан бүсийг бол харьцангуй одоо галт төмрийн аюул бол харьцангуй бага байдаг. За вирус, цас, салхи шуурганы аюулууд бол тухайн жилийн онцлогоо шалтгаалаад ингээд давтамжтайгаар явагд. За энэ бүгдтэй нүүр тулах тэмцэх одоо энэ үеүүдэд болвол мэдээж одоо нөгөө төрийн албыг ашиж байгаа. За давхар бас хариуцлага хүлээгээд мэрэгжлийн ангийн үйл ажиллагааг үүргийг хүлээгээд ингээд оролцож байгаа албаа агчид маань бол нэлээд хүндрэлтэй байдаг. За үүнийг шийдэх гол арга замуудыг бол тухайн бүс нутаг орчинд нь одоо тухайн үүрэг чиглэлээр одоо мэдлэг боловсрол эзэмшсэн. За дээрээ мэдээж мэрэгжлийн байгууллагаараа удирдуулсан ийм тусгай чигүүргийн албаа агчдыг одоо ажилуулж тусгай мэрэгжлийн ангиудыг байгуулж ажиллах нь бол одоо зүйтэй гэж одоо миний тухайд боддгоо. Стандартын талаар бол одоо мэдээж одоо хүн амьдарч байгаа хүний оролцоотой нийгэмд бол стандарт гэдэг асуудал салшгүй холбоотой. За одоо юу гэдэг барилга байгууламж, зам аргуй, одоо дэд үтс сайжруулах сэглэр хийж байгаа бүтээн байгуулалтын ажлууд бол тэр бүгдийг дагаад одоо стандарт гэдэг зүйл бол давхар явж явах хэвээр. Цумрантгийн хөрсөндөр ингээ ярихад дэлгүүрүүд одоо худалдан борлуулагч өргөн хэрэглээний бар авдаг гэх чинэр стандартныг эрүүл ах одоо тэр шаардлага хангаж байт юм уу? За мөн одоо түүнд үйл ажиллагаа явуулж байгаа хэл хэмжүүрийн юмнууд дээр стандарт хэмжил зүүн одоо шаардлага шалгуур хангаж байт юм уу? За одоо сүүлийн үед одоо хийгдэж байгаа бүтээн байгуулалтын барилга байгууламж, зам аргуй асуудлууд нь бол одоо стандартын шаардлага маа хангаж байт юм уу? Үгүй юу гэдэг дээр бас эргэлзээтэй асуудлууд байгаа. Энэ бүгдийг бас одоо засаж сайжруулж явах нь бол нэмтэрхүүний ажил. За баярлалаа. Маш чухал зүйлийг бас хөндөж ярьж байна. За ялангуяа одоо энэ гамшигын нөхцөл байдал одоо нөгөө бид нар өмнө ч бас ярьж байсан хилж ирдгүү хийсч ирдгээ гэдэг. Тодорхой мэрэгжлийн анги байхгүй бол энэ гамшигаас нь сэргийлж чадахгүй байна. Төрийн албаагч чинь нүцгэн гараараа явган тэгээд одоо яаж энэ гамшигтаа чинь тэмцэх юм бэ гэдэг энэ асуудлыг бол бас хөндөд тавьж гэнэ гэж ойлгож байна. Одоо зам даваа онгойлгоч гэдэг юм уу, эсвэл цас шуурхтаа тэмцэх гэдэг юм уу, өөр одоо юу гэдэг гал усны аюултаа тэмцэх гэдэг юм уу, ийм одоо мэрэгжлийн тоног төхөөрөмж машин техник бол мэдээж дутагдaltaй байхгүй. За нөгөө нэг зүйл бол одоо бидний идэж ууж байгаа одоо хүнс, будаа, гурил, мах, за тэгэл одоо хэрэгжилж байгаа шатхуун тосноос хөшүүлээд бүх зүйлжин хэмжүүртэй стандарттай багс. Хүнсний аюулгүй байдал, хүний эрүүл мэнд ярьж байгаа энэ нөхцөлд бол мэдээж энэ стандартыг хангуулах чиглэлээр төр захиргааны байгууллагууд ялангуяа орон нутагт ажиллаж байгаа энэ одоо хэмжил зүй стандартын газрууд бол жин тугаагийн тодорхой хугацаанд одоо хэмжиж одоо баталгаажуулж явах. За тэгээд цаашлаад энэ одоо эрүүл ахуй, аюулгүй, хүнсний эрүүл ахуй, аюулгүй байдал дээр одоо анхаарах ёстой хүмүүс. За тэгээд сая барилга байгууламжийн стандарт байна. Ямар материалаар барилга бариад байгаа юм гэд олон асуудлуудыг бол бид нар бас системтэйгээр харж үзэх зайлшгүй шаардлага байна гэдгийг одоо хэлж байгаад бас талархаж байна. За дараагийн сэдэв бол бүрчилсэн гөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхэд орон нутагт хувийн хвшлийг дэмжих ийм шийдлэр одоо ямар зүйлүүд хийгдэж байна вэ? Цаашдаа бас та бүхний бодол ямар байна гэдэг талаар би одоо энэ хувийн хвшил, хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа Эрдэнэ сүхийг бас нэг товчхон мэдээлэл өгөөч гэж хүсэж байна. Тэр нь бол хувийн хвшил олон төрлийн хүнд шатууд байна. Одоо наад зах нэхэд нийгмийн даатгалын шимтгэл. Энэ бүгдийг дурсахаас өмнө бол манай сумчин өөрөө Говьалтай аймгаас хамгийн хол сум Монгол улсын хэмжээнд бараг орох яригдах байх. Тэгэхээр энийг дагаад нөгөө дид үтсэн зам байхгүй. Одоо нэг 300 гаруй километр шорон замаар явна. За тэгээд хотоосоо болохоор 1300 бараг 400 хавцаа байгаа. Тэгэхээр энийг дагаад юу ярих нь гэхээр нөгөө нийгмийн даатгалын төлөлт өндөр. Тэгээд хоёр дахьд эрүүл мэндийн систем байна. Одоо үйл ажиллагаа явуулахад тэгээд түлшний асуудал байна. Хамгийн үнэтэй түлш бензинийг хэрэглэнэ. Тэрнийхээ хэмжээгээр дандаа өндөр өртөгтэй үйл ажиллагаа явуулна. Эргээд нөгөө ард иргэдтэй нөгөөх нь хүн дээр тусаад байгаа байхгүй. Тэгээ манай Алтай сумын чинь болц яг хаа төрийн албаагч анги цэргийн ангитай болохоор бас бус сумуудад бол даваа талтай. Гэхдээ малчид өөрсд маань хүн тусдаг байхгүй. Одоо ноос ноолуурыг нь одоо борлуулалт хийхэд бензин тос маань үнэтэй тусна. Нөгөөдгөө гаргаад шингээхээр хямдхан ноос ноолуурыг авах болдог. За тэгээд цаашлаад ирэхлээр борлуулалт говийн нөхцөлийн ноос ноолуур нь бас нэг чанар шаардлага хангах уугүй юу гэл. Манай одоо бизнесмент хүндрэлтэй шалтгаан санхүү гэх юм бол
эдийн банкны ерөөсө зээлийн нөхцөл байдал хүү гэж актер өндөр тусч байна. Тэгэл ерөнхийдөө хол амьдарч байгаагийн одоо хохин гих чирэл ерөөсөө л хүү төлөөгөл банкнд хүү төлөөгөл өнөөдөр дээшээ гарсан юмгүй. Тэгэл өнөө маргааш яг л 7 жилийн өмнө бизнес эрхэлсэн ямар байсан тэг чигээрээ агч байгаа зүйл байхгүй. Малчтайгаа яд иргэдтэйгээ ерөөсөө хөгжиж байгаа бодлого байхгүй болцсон байж байгаа байхгүй. Тэгэхээр банкны асуудлыг хөндмөр байгаа юм. Тэгээ нийгмийн даатгалыг татварын асуудал байна. Татвар одоо хөнгөлтөөл гэдэг байгаа. Яг хөрсөн дээр манай дээр бас хөнгөлтөө байна уугүй юу? Цалингийн хэмжээ байна. Одоо бид нар цалингаа нэмчиг гэдэг. Нэмчиг л өөрөөсөө зарлага их гарч байгаа болохоор тэрний хэмжээгээр одоо ажилчин цалингаа нэмэх ер нь ямар ч бодол тийм төлөвлөгөөнд тусах болохгүй байгаа байхгүй юу? Хүнд шатууд зөндөө байна дөө тэгэл 24 тог гэж байхгүй нарны эсэргээрт гिच мөч байж байна. Энэ дээр хавчигдаад бид нар одоо малчтаас мах түүхийд хадгалах, хавар борлуулах гал ингэхлээр тог цахилгаан байхгүй байж байна. Ерөнхийдөө худалдаа авалт санхүү гэдэг юм чи ерөөсөө тулгамдаад байна л да. За баярлалаа. Маш чухал асуудлууд байгаа. Ер нь бол хувийн гэрчлэлийг ингээд дэмжих талаар бол төрийн бодлогууд орон нутагт бас тэр болгон хэрэгжихгүй байна. Ер нь одоо энэ эргэж харж үзэх заашгүй шаардлага бол байна. Ер нь бол та бүхний хэлж байгаа санал онол төр засгийн бодлого шийдвэрт тусч ядаж татварын хөнгөлөлтөө цалин өсний тарифын, үн тарифын, норм нормативын ийм өөрчлөлтүүд бас орон хугацаанд гарах байхаа гэж найдаж байгааг хэлье. За эцэст нь бол одоо бид бүс орон нутгийн хөгжлийг хязгаарлаж байгаа хүчин зүйлсийг тодорхойлж хамтын шийдэл гаргах талаар одоо ямар бодлого байна вэ гэдээ ингээд сумын удирдлагуудаас асууя. Ганц утгаар эхлээд товч хариулах уу? Бүс орон нутгийн хөгжлийг хязгаарлаж байгаа гол хүчин зүйлийн нэг бол энэ дид үтцийн хөгжил сул байдал байна. Ялангуяа Алтай сумын хувьд одоо бүхэл хүмүүс яриад байна. Аслагдсан байдал гэдэг энэ үндсэндээ болон 360 км аймгийн төвөөсөө хол байна. За эрчим хүчний төвлөрсөн системд холбогдоогүй байна. Өнөөдрийн хүртэл яг албан ёсоор холбогдоогүй байна. Сэргээгдэх эрчим хүчний одоо их үүсвэртэй хэдий ч гэсэн нартай үед гэрэлтэй, наргүй үед харанхуй өнөөдрийн хүртэл хэвээр байна. За бүгд найрамдах хятад ард улсаас одоо импортын цахилгаан эрчим хүч одоо авахаар өнгөрсөн жил бас одоо 35 кВт-ийн шугам сүлжээ ашиглалтанд орсон хэдий ч өнөөдөр бүгд найрамдах хятад ард улстай эрчим хүч импортоор авах албан ёсны гэрээ хэлцээр хийгдээгүй улмаас эрчим хүч хязгаарлагдаад бас сар гаруй хугацаа болцсон байна. Цаашдаа ч энэ одоо гэрээ хэлцэл хийгдэхгүйгээр энэ эрчим хүчний асуудал хөндөгдөх нь. За түрүүчийн яриад байгаа бүх одоо зовлон бэрхшээлүүд үндсэндээ бол энэ дид үтсийн хөгжил султай холбоотой маа. Яагаад залуучууд ирж ажиллаж амьдрахгүй байна уу? Яагаад хувийн хөвшил гэдэг юм уу маань одоо бизнес эрхлэх таатай орчин нөхцөл бүрдэхгүй байна уу? Ашиг орлого нь яагаад нэмэгдэхгүй байна уу? Иргэдийн худалдаа авах чадвар яагаад сайжрахгүй байна уу? Өдрөөс өдөрт хүн амын тоо зөөрөд байгаа асуудал байна гэдэг. Энэ бүх зүйлүүд маань энэ дид үтсийн хөгжлийн султай холбогдож ингэж ирж байгаа. За ер нь бол энэ Монгол Улсын засгийн газар одоо үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан байгаа энэ Алтай аймгийн төвийг Бургастай бомттой холбох авто замын ажил байгаа. За энэ жил нэг техник эдийн засгийн үндэслэлийн асуудлыг боловсруулж байгаа байх шиг байна. Тэгээ энэ хөрөнгө оруулалт одоо санхүүжилтийн асуудлыг шийдээд энэ зам тавигдах юм бол бас энэ Алтай сум одоо энэ замтай холбогдоход бас нэг 50 гаруй км замын асуудал байна. Тэгээ энийг бас одоо нэн тэргуунд бас шийдэх нь зүйтэй болов уу гэж ингэж бодож байгаа. Ер нь бол одоо Монгол улсад явж байгаа нэг тогтолцоо бол дид үтсийн хөгжлүүдийг аль ойрхоныг төрүүлж холбоод байдаг. Төвдөө ойрхоныг төрүүлж холбоод байдаг. Гэтэл аслагдсан байдлаараа ард иргэд нь хойно ноцроод байдаг. Хамгийн хол нь дараа нь хамгийн бага хөрөнгө шаарддаг нь хамгийн өмнө гэдэг ийм зүйлүүдийг бас яриад байгаа нь бас хэтэрхий одоо бас учир дутагдaltaй байна. Дид үтсийн хөгжлийг аль хол байгаа энэ зүйлээсээ эхлэх ийм хүлээлтүүд бас энэ хязгаар сум орон нутгийн ийм иргэдэд бас байгаа шүү гэдгийг бас хэлхэн зүйтэй болов уу гэж ингэж бодож байна. За би түрүүнд бас хэллээ энэ Бургастай бомттой холбоотой асуудал байгаа. Энэ бол энэ зөвхөн манай сум Говьалтай аймгийн асуудал биш. Энэ бас Баран бүсийн
хөгжилд бас үнэтэй хүн нэмэр рүү оруулах энэ томоохон бомб болох юм ирээдүй энэ төлөвлөлт бас зайлшгүй шаардлагатай байхаа гэж байна. За баярлалаа. Харин хандаа санал байна уу? Бас нэлээдгүй саналуудыг засаг дарга маань хэллээ. Тэгээд ер нь бол за сумар нутаг эзэнтэй тэнд хүн амьдрах орчин нөхцөл бүрдэх гол ерөөсөө шалгуур үзүүлэлт нь дэд үтс. Одоо зам аргагүй, зам харилцаа. Зам харилцаа сайхан болоод тогтцолгооны асуудал нь шийдэгдээд ингээд явах юм бол нутагтаа ирээд амьдрий, аав ээжийнхээ хажууд бай, нутаг орныхоо хөгжлийн төлөө зүтгэе гэсэн залуучууд бол олон байгаа. Тэгэхээр хамгийн гол нь амьдрах таатай орчин нөхцөл одоо бас очирдлагтай байна гэдэг асуудалтаар гол зүйл байгаа. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн гэлцүүлэгт бол манай аймгийн хамгийн аслагдсан 360 км газар одоо аймгийн төвөөс хол байдаг сумын төлөөлөл удирдлагууд маань оролцлоо.